тулгын хамгийн оргил сайн шийдвэр бол оюуд толгойн тогтоол гарсан. Өчигдөр гэхэд Давасрын гишүүнээр ахлуулсан оюуд толгойн төр хороогоор оюуд толгойн усыг говийн алтшиг усыг Рио Тинто дээрэмдэж үнгүү ашиглаж байгаа явдлыг тассан зогсооё гэдэг бас шийдвэр гарлаа. Одоо энэ шийдвэрүүдийг хэрэгжүүлэхэд бид анхаарах ёстой. А таны асуултанд бас хариулъя. А энэ намрын чуулганаар хамгийн муу шийдвэрүүдийн нэг бол ковидын хуулийг эднээс дахиад сунгалаа. Ирэх баригчид хулгайда идэгчч. Шудраг яс худалдагдвал өгтгэ гэж үг байдаг. Эд тендерүүдийг бүгдөөрөө зүгээр дураараа хуульгүй зохимоор байна. Албан тушаал тавьж байгаа энэ улс төрийн албан тушаалтнууда ямар ч хуульгүй цензуургүй тавьмаар байна гэдэг энэ нүгэлтэд идэгчсэн байна. Энэ байдлыг нь одоо энэ хуулийг би эсэргүүцэж байгаа цэцэд өгөхын төлөө бас хуульчтай ажиллаж байгаа. Хоёрдугаар зүйл гэвэл боловсролын багц хууль. Хамгийн том хууль одоо өнөөдөр батлах чадсангүй. Дээр нь нэмээд нийгмийн даатгалын тэтгэвэр тэтгэмжийн багц хуулийг эднээс хойш тавилаа. Өнөөдөр одоо та нар санаж байгаа бол би үйлдвэрчний холбооны ерөнхийлөгч байхад одоо та нарын дэмжлэгээр үйлдвэрчний дэмжлэгээр жил болгон хүмүүсийн тэтгэвэр тэтгэмж цалингийн талаар маргаа хийдэг байсан. Өнөөдөр тэтгэвэр маш их хоцрогдсон. Нин ядуу төвшөнд очсон. Нэг ахмад настай хүн өдрийн доллар 50 центээр одоо орлогон доош орсон. Энэ дэлхийн одоо стандартаар үзэх юм бол нин ядуу категорид манай ихэнх ахмадууд 80% нь орсон байна гэсэн. Энэ тэнэг байдлаас гаргахын тулд оюу толгоогоо ашигтай байлга, тэтгэврээ нэм, хүмүүсийн цалин нэм. Энэ асуудал дээр энэ эрх баригчид бол өөрсдөө итгэхээс цааш юу ч хийсэнгүй гэдгийг би хэлмээр. Ээлжид бус чуулганыг яаралтай хуралдаж, нэгдүгээр тэтгэврийн багц хуулиудаа ярь, хоёрдугаар ковидыг одоо хурдан нэн яаралтай цоцлох хэрэгтэй, гуравдугаар боловсролын хууль. Одоо эн чин сүүлийн 3 жил, 2 жил гарan хүүхдүүд дэлхийн стандартаас Монгол хүүхдүүд хоцорч эхэллээ шүү дээ. Энэ бол гамшиг. Өөрийгөө өмгөөлөх чадваргүй байгаа энэ хүүхдүүдийг, ахмадуудыг өмгөөл гэж өнөөдөр их хурлын гишүүдийг бидний сонгосон. Хов хүний хувьд тэр сайдын тухай бол би дүгнэлт хэлмээргүй байна. А зүгээр байгаль орчны яамны удирдлагуудад хариуцлага тооцох ёстой. Би тэр өчигдөр өглөө тэр оюутлын усны тухай хуулийн дээр харахад 10 жил оюуд толгой бүх усны хуулиудыг зөрчсөн. Бүх хуулиуд дээр мэрэгжлийн ялтын дүгнэлт гарч ирсэн. Байгаль орчны яам, Рио Тинтогийн салбар яам шиг, салбар охин компани шиг дандаа толгойг нь илчээсэн. Тэгэхээр уул уурхай яам, сангийн яам, хууль зүйн яам, гадаад хэргийн яам гэдэг 4 яам бол Рио Тинтогийн бууны нохоо болсон байна гэж би үргэлж хэлдэг. Би баримттай ярьж байна. Гэтэл дээр нь байгаль орчны яам орцсон байна. Энэ асуудал дээр би бол усны асуудал дээр байгаль орчны яамны удирдлагууд би хувийн юм яриаг асар муу ажиллаж байгаа эдэнд хариуцлага тооцох хэрэгтэй. За, ажиллах хэрэгтэй.